Утгач бадарчин жагналаа энэ орой үзэж та бүхэндээ хүн амын хөгжил нийгмийн хамгаалалтын сайд эрдэнэг уулзуулахаар урьдсан байна. Хамтдаа та бүхэндээ баярлалаа ингэж ярьсгаа эхлэе. Тэр өрхийн амьсгалын төвшин тогтоох судалгаа энэ сарын 25-ны өдөр эхэлнэ гэсэн мэдээлэл байгаа. Та энэ судалгааны тухай мэдээлэл өгөхгүй юу? Өмнө нь ч энэ судалгаа хийгдэж байсан тийм ээ. Энэ судалгаа энэ жил дахиад хийж байгаа учир нь юу вэ? Хөөмн энэ судалгаа хийхдээ хүн амын өрхийн 60% ихтсэн. Аа тэгээд нэгдүгээр бэлтгэл одоо маш муутай. Аа үндсэндээ тэр судалгааг одоо гардаж хийсэн хүмүүс мань өөрсдөө туршлагагүй эдийлэгэн дандаа ихтэй сургуулийн одоо багш оюутнууд оролцсон судалгаа болсон. Аа тэгээд энэ судалгааны одоо явцад бол урд өмнө Монголд энэ судалгаа хийдэж байгааг учраас ямар ч дадлага туршлага байхгүй, сургалц зохион байгуулагдаагүйгээд олон одоо сул тал нөгөө л одоо хүн амын тооллох шиг очиод зүгээр хэдэн одоо ойт явуулаад тоолоод ингээд тэндээс нэг хэдэн одоо хууц бүглүүлээд одоо бүгэлсэн хууц бүгэлсэн одоо тэр үзүүлэлтээр нь тухайн одоо өрхийн амжилгаа тогтоогоо явцсан ийм одоо судалгаа байсан. За нийтдээ нэг 400 мянга орчим одоо өрхөдөө хийсэн судалгаа хийсэн гэсэн дүн байдгийн. А тэгээд дээр нь зөвхөн өрхөөр одоо судалгаа амжилтаа судалгаа явасан. Өрхийн гишүүн нэгүрээр одоо судалгаа аваагүй. Зэрэг олон дутагдлууд байсан учраас төрүүчийн судалгаа бол үндсэндээ хэрэгцээ шаардлага хангах хэмжээний судалгаа болж чатаагүй. За. Одоо энэ өрхийн амжилтын төвчин дотоод судалгаанд хэн хамрагдах вэ? Монгол улсын нийт хүн ам бүгдээр хамрагдана гэж ойлголоо таны ярианаас. Нийт 768 мянга гараа одоо өрх байна. За 2 сая 900 мянга гараа иргэн байна. Одоо хүм бүр айл өрх болгон энд бол хамрагданаа. А бид энэ одоо судалгаа хийх гол зорилго нь одоо олон жил ярьлаа шүү дээ бид одоо хавтгаарсан халамж гэдэг. Гэтэл хавтгаарсан халамжаа яаж зөвцөлхийн яаж энийг одоо зорилтгүйг рүү чиглүүлэх юм бэ гэдэг одоо гол асуудал бол бидний хувьд бол бас одоо тулгамдж байгаа хамгийн гол асуудал. Тэгэхээр энэ зорилтгүйг тодорхойлох нь өөрөө судалгааны гол зорилго бай. Тэгэхээр өнөөдөр төрөөс зүүлж байгаа энэ нийгмийн халамж үйлчлэгийг одоо хинд хүргэх юм тий. Хинд энэ халамж үйлчлэгийг одоо хүртэх систем бэ гэдэг гол бодлогыг тодорхойлохын тулд энэ зорилт төлөгийг тодорхойлох зорилгоорлын судалгаа хийж байгаа. Улсын хэмжээнд нэг 9000 орчим хүн ажиллахаар төлөвлөж байна. За дээр нь одоо энэ судалгааг одоо хийхэд бол маш хэмжээний хөрөнгө мөнгө бас зарцуулж байгаа. Тэгээд энэ сарын одоо 25-нд эхлээд 12 сарын одоо 9-нд дуусгахаар бид нар бол тохирсон. За үндэсний статистикийн хороогоор одоо холбогдох юм заавар дүрм журмыг бол батлуулсан. За дээр нь мөн үндэсний статистикийн хорооны дараа мэдээ сайхан бүтээр хамтарсан одоо тушаал бас гарсан байгаа. Ингээд энэ зааварчлага одоо журмын дагуу энэ одоо тоол маань судалгаа маань явах юм аа. Тэр судалгаанд хамрагдах шаардлагагүй ч гэдэг нь өөрийнхөө тийм тодорхой хэмжээнд одоо амьдралын боломжтой тийм ээ баян чинэлэг байна гэж бодсон хэрэгэд энэ судалгаанд хамрагдахгүй байж болох уу? Ер нь бүхэн хамрагдах шаардлагатай юу? Албан ёсны юу? Энэ чинь хэн нэгний баян ядуу ялах гээд байгаа биш үү? За. Одоо шинэ өнөөдөр Эрдэнэ жаргалмаа хоёр одоо баян байна уу, ядуу байна уу? Тэрэнд асуудал байгаа юм биш. За. Ерөөсөө л Монгол улсын нийт өрх нийт иргэний амжиргааны төвшнгэл тодорхойлох гэдэг. Тэгэхээр өнөөдөр шинэ сая өнгөрсөн энэ судалгааны үр дүнд хүнстэй толгоо олгоол, хүнстэй толгоон тагсан маш их одоо гомдол, хэрүүл зэрэг одоолт тасраагүй байж байгаа шүү дээ. Тэгэл одоо жишээ нь юу гэдэг юм булгамлага, булган дээлтэй ороод толгоон барьж орж ирээд хүнстэй толгооноор одоо хоолонд аваад гарч ийн гэдэг юм уу. Иймэрхүү гомдол бол одоо үргэлж ил гарч ирсэн дээ. Одоо ч байгаа. Тэгэхээр яагаад энэ одоо судалгаа хийх гэдэг юм хэрэг өнөөдөр 2900 гаруй мянган иргэнийхээ 700 одоо 68000 орчим одоо өрхийнхөө амжиргааны төвшин бид тодорхойлж чадахгүй бол бид одоо төрөөс үзүүлж байгаа энэ одоо нийгмийн халамж үйлчлэгийг оновч төрөж чадахгүй. Тэгвэл одоо хавтгаарсан халамж тэр хэвээрээ л байна. Тэгэхээр өнөөдөр за үнэхээр одоо бат дорж дулмат ч гэдэг юм уу
үнэхээр одоо энэ хүнд бол төрийн одоо халамж өштө үзүүлэхгүй бол болохгүй байна гэдгийг тодорхойлцсон тий. А нөгөө одоо дорж батулмаг болохоор энэ хүмүүс бол ажлын хэстэ хүмүүс ээ баялаг үтэх хэстэ. Гэтэл ягаад төлөвлөрийн насны хөдөлмөрийн чадртай хүнд одоо халамж өштө үзүүлэх хэстэ юм бэ гэдэг ч юм уу тийм ээ. Энэ зорилгоо тодорхойлох гэдэг байхгүй. Тэгэхээр зорилт төлөв рүү чиглэсэн энэ судалгаа бол маш одоо чухал судалгаа. Тэгэхээр өнөөдөр дарах сайд байна уу? Ажилтан байна уу? Ажилгүй байна уу? Хинч вэ энэ судалгаанд бүгд хамрагдах үүрэгт. Өөрөлд бол Монгол улсын нийт хөв амын одоо 768 мянган өрхийн төчнөн нь амжиргааны болоход жоох төвшнгөөс доогуур орлоготой 1 ядуу. За амжиргааны болоход төвшөнд. За түүнээс дундж орлоготой гэдэг англи ялгах юм тийм. Одоо нөө шат чатанд нь тодорхойлох гэдэг шүү дээ. Тэгээд одоо үнэхээр одоо юу гэдэг өөрөч хэлээд байгаа тэр баян одоо биелэгч хөрөнгөтэй хэсэг нь бол тэр өөр өөргөө аваад явах чадвартай болсон шаардлагагүй. А яг бас тэр торгон цаг дээр байгаа усуд бас дийлэнх нь байгаа нэг ажил хийж байгаа. Дундж орлоготой. Харахад орлоготой мөртлөө бас л амжиргаанд нөрөхгүй хэсэг байна. Тэгвэл тэрэнд ямар бодлого гэж үлээх. Аа ажил хайж байгаа үнэхээр одоо орлоггүй нэг хэсэг байна. Тэгвэл тэрийг яах юм? Аа бүр ажил хийгээд хийж чадахгүй одоо хөшөөмшөлтэй ч байдаг юм. Үнэхээр одоо эн чинь одоо 4 5 хүн төрөлтлөсөн ээж авч байдаг юм уу? Яг өөр ажил хийхээр ажиллах боломжгүй байгаад байдаг тийм. Гэтэл ийм жишээний одоо хүмүүс рүү чиглэсэн ийм одоо төрийн бодлогыйг тодорхойлох гэдэг байна шүү дээ тийм. Айл өрхийн амжиргааны төвшин тодорхойлно гэдэг бол бас хайрцангуй ойлголт баг тийм ээ. Чухам яаж энэ судалгааг явуулах вэ? Ямар хэлбэрээр? Яг нь зөвхөн судалгааны аргачлал бол бас батлагдаж гарсан биз хэлсэн тийм. Тэгэд энэ төрүүчийн судалгаатай харьцуулах юм бол энэ удаагийн судалгаа бид нар бол маш өндөр төвшөнд бэлдсэн. Бид нар үндсэндээ 9 сараас эхлээд одоо 3 сар 2 сар гарын одоо хугацаанд бол энэ одоо судалгааны баг зөвлөхүүдийг бэлдлээ. Гадны дотны зөвлөхүүдийг авсарч бас одоо сургалт одоо өглөө тийм ингээд өнөөдөр бас тодорхой хэмжээнд урчилсан одоо судалгаа бас авч үзлээ. Сая 21 аймаг туршилтын судалгаа явуулсан шүү дээ. Тэгээд нэлээ амжилттай болсон. Тэгээд өнөөдөр энэ судалгаа бол үнэхээр улс орны хувьд бол бид өнөөдөр энэ нийгмийн халамж үйлчлэгийг зорилт төлөвлөгрүүд зөв оновчтой чиглүүлэхэд нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол хүн ардынхаа одоо бодит амжиргаа тогтоох заашгүй шаардлагатай. Гуравдугаар салбар дундын маш том мэдээллийн датасан бий болох ийм зорилго тавьж байгаа. Өнөөдөр жишээ нь одоо босрлын яам одоо шинэ одоо юу гэдэг нин ят амдра амжиргаатай одоо айл өрхийн хүүхдүүдэд өнөөгөө сургач тараахч байд юм уу тийм эсвэл одоо хоц сормын хөнгөлт үзүүлэгч байд юм уу гээд ингэхэд энэ мэдээллийн сан бол шууд бэлэн одоо тэр усрлын яам бол аваад ашиглаад энэ дэр суурлаад бодлого тодорхой боломжтой эрүүл мэндийн яамч байд юм уу бусад альч яам одоо хүн ард руу чиглэсэн альва бодлого одоо шийдвэр гаргахтаа энэ одоо судалгааг харж байгаа тодорхой одоо үр дүндээ шийдвэр гаргахад одоо энэ судалгаа бол маш том үр дүндээ ийм л ажил болно гэж байна. Ер нь 2008 оноос эхлээд энэ амжиргааны төвшин тогтоох судалгаа бас шат шатанд хийгдэж байсан байна л да. Ер нь тэдгээр үр дүн гэж юм гарсан уу? Би түрүүхэн хэлсэлдээ ингээд нөгөө судалгаа гэдэг юм чи өөрөө чинь бүхэл бүтэн одоо шинжлэх ухаан те одоо бүхэл бүтэн одоо тийм нарийн аргачлалтай технологитой юм ажиллаж шүү дээ. Тэгэхээр тактер нэг цаас өрөөл 3 айлаар ороод тодорхойлчдаг ч юм бас биш тийм ээ. Тэгэхээр энийг яах вэ гэхээр тэр одоо аргачлал технологи юм маш нарийн тийм ээ. Одоо заад сургаж хүнээ нэгдүгээр тэр судалгаа одоо тоолох явуулах гэж байгаа хүнээ бэлтгэх хэрэгтэй. Тэр хүмүүс маань аргачлал мэддэг байх хэрэгтэй, технологи мэддэг байх хэрэгтэй. Хоёрдугаар тэр судалгааны дүнг тийм ээ босруулах тэр нарийн технологи юмуудыг бид нар бас бий болгосон байх шаардлагатай тийм ээ. Энэ бол үнэхээр энэ судалгааны дүн бол одоо улс орны хэмжээнд бол нэлээд томоохон үр дүн авчирна. Наад зах нь гэхэд бид өнөөдөр одоо төсөө хилцэж байна шүү дээ. Яг энэ тургаагшин жишээ нь дараа жилийн төсөвдөр бол бид нар шинэ одоо юу гэдэг нь нийгмийн одоо хамгааллын чиглэлээр улсын төсөв төчний төлөвс болох юм тийм ээ. Юунд нь илүү төлөх хөрөнгөө зарах юм, юунд нь одоо бага хөрөнгө зарах вэ гэдэг тодорхойлох боломжтой болно. Энэ бол үнэндээ бол улс орны нийгмидээс гисэн эрэг дүнгөх юм судалгаа л да. Одоо энэ судалгаанд хамрагдах иргэд олон тийм Монгол улсын иргэд байна юу ямар хөө бэлтгэлтэй байх хэвээр энэ судалгаанд хамрагдахын тулд хөө нэгдүгürt тухайн судалгааны өдрүүдэд одоо болж өгвөл одоо баг шилж төдгөн байх хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол судалгаагаар явж байгаа хүмүүсийн одоо тэр
бичиг байранд тийм ээ ямиг маш сайн одоо шалгаж тэгээд тэр хүмүүстэй одоо судалгаа хийх болцоо боломж нь одоо аль болох одоо нээж нээлттэй байх ийм зарчмыг л одоо бариасаа л гэж л одоо уриалмаар байна. Ялангуяа зөвхөн бас ингээд нөө сайн найж уу саар юм гэж судалгаа дамжуулсан одоо энэ судалгаа дэлхийн дуус янз бүрийн одоо бас зоригтой усуд явах үүсэхгүй шүү дээ. Тийм учраас судалгаагаар явж байгаа усуд юм бичиг баримтыг бол маш сайн үзэж. Аа тэгээд тухайн одоо судалгаа хийгээд энэ одоо төрийн том ажил явуулж байгаа юм тийм ээ. Энэ ажилд иргэн бүр Ренийнхаа хувьд одоо оролцож тусалж дэмжиж ингэж одоо хамтарч ажилласай л гэж хүсэж байгаа юм. За та түрүүн дурдсан шүү дээ дата сан бүрдүүлнэ гэж. Өмнөх судалгаанууд дээр ямар нэгэн сан бүрдүүлж чадсан уу? Энэ дата сан бүрдүүлэх техникийн төр боломж болцоо нь одоо энэ судалгааны ажлын одоо хөрөнгө төсөвтэй хамт яваа юу? Тэгэхээр судалгааны маань одоо эцсийн дүн тийм үр дүн бол мэдээж тэр судалгааны дүн одоо яаж гарахаас хамаарна. А бид бол нийт судалгаагаа одоо гаргаж ирээд тэрийг босруулах тийм ээ. Бүх бэлтгэл ажлууд бол хийцсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол бидний хувьд бол санаа зовхгүй. Дүм мэдээг бол маш богино хугацаанд чанартай үр дүнтэй гарах тал дээр ажилланаа. Тэгээд нөгөө талдаа ер нь өөрөж асуугаад байгаа тэр шаардлагатай хөрөнгө мөнгө бол одоо энэ судалгааны ажлын одоо техник зардал бүх юм бол хангалттай суусан байна. Яг өнөөдөр байдлаар улсын нийт хичнээн иргэн амжилгааны баталгаа төгсөнгөөс доогуур орлоготой гэдгээр халамж үрдтгэ. Яг тийм нарийн тоо байхгүй байна шүү дээ. Энэ аюу хөдөлгөөнтэй. Тэгээд шинэ нэг тухайн одоо аймаг орнотхоос сум баг хороноос одоо жил бүр ирж байгаа статистик мэдээг ингээд нэгтгэхэд нэг дүн гаргаад тэгэл зарим жилдээ өссөн зарим жил буурсан үзүүлэлтүүд гараад байдаг. А тэгээд шалтгааны юунд дэвэ гэдэг юм бэ гэд харахаар нөгөө одоо тухайн тэр юу гэдэг өрхийн амжираг тодорхойлж байгаа аргачлал тийм ээ. Эсвэл тэр тухайн өрхийн амжираг тодорхойлж байгаа тухайн этгээдийн өөрийнх нь одоо хүсэл сонирхлоос асарх юм шалтгаад байгаа байхгүй. Жишээ нь одоо сонгуулийн жил төгөөд ирэхээр өсдөгч байдаг юм тийм ээ. А сонгуулийн жил өнгөрөхөөр нөгөө тоо буурдагч байдаг юм гээд нэг иймэрхүү үзүүлэлтүүд харагдаад байгаа. Тэгэхээр улс төрөөс үл хамаарсан яг бодит одоо судалгааны дүнгэл гарах гэж байна л да бид. Энд юу хэлэх гээд байгаа нөө сонгуул төхөөд ирэхээр хорон цаг дараа нар сумсдам яадаг баахан айлуудыг амжиргааны баталгаач төвшингээс доор орлоготой өрхийн тоонд аваад баахан халамжийн одоо юу гэдэг тэр мөнгө төгрөг одоо тусламжийн бараа материалыг тараад бай тийм ээ. А тэгээд сонгуул өнгөрөхөөр буцаад нөгөө хүмүүсээ одоо тэр бүртгэлээс хасчихдаг юм уу. Тэгэд энэ нэг өөр хилбэлцэлтэй ингэж явдаг. Ийм байдлаар бол цаашдаа удаан явжлахгүй. Бид нар энэ нийгмийн халамж үйлчлэгийг одоо зарцуулж байгаа хөрөнгөчөөр төрийн мөнгөштэй татвар төлөгчтэй мөнгө тийм ээ. Тэгэхээр нийгмийн халамж үйлчлэг нэгэнт зарж байгаа мөнгийг үр дүнтэй эцсийн дүндээ тэр зорилтод бүлэгт хүрсэн ийм нөхцөл байдлаар л одоо зохион байгуулах ёстой шүү дээ. Энийг л хийх гэж нэг бол бид нар нэг одоо яриад байгаа зорилт төлөвлөгийг тодорхойлох тэр ажилманд одоо хийхт гэж байгаа юм. Юу гэх юм халамж ихээр хүртэж байгаа тарааж байгаа учраас иргэдэд ядуу явах сонирхол байгаад байна. Өөрөөр хэлбэл тийм ээ материалын сонирхол иргэдэд байгаа учраас ядуу байх гээд байна гэсэн яриа байдаг шүү дээ. Энд дээр та ямар тайлбар хэлв? Тийм хүсэл сонирхолтой хүмүүс. Тэр харин тэгэл энийг л байхгүй болгоё л гэж байгаа юм. Нэг үрлэл өнөөдөр яг жаргалмаа эрдэнэ ярийн амьдрал яг тийм ээ хин яг ямар амьдралтай бид л тогтох болох шүү дээ. Хин нэг уус төрчийн үзмж ирэх шүү. Тийм ээ. Одоо тэр хавтгаарсан халамж гэдэг ачаач нь л одоо яг үнэндээ бол дийлэнх буюу одоо миний харж байгаа бол 70-80% дандаа уус төрийн зорилготой шүү дээ. Нөгөө санал авах гэсэн тийм ээ өөрийнхөө рейтингийг өсгөх гэсэн зорилгоор л иргэдэд одоо хавтгаа тийм ээ ингэж халамж юм уу гэж цацдаг гэр дараад гэж байдığım эсвэл одоо янз бүрийн байдлаар урал бутараас хэсвэлэл тийм эсэн шидийн юм өгдөг тэр нь эргээд тухайн одоо иргэдэд маань бэлэнчлэх өөхсөн төртөлөргүй л ажил хийсэн ч амьдрын ийгүүч амьдрын гэсэн нэг тийм одоо үл бүтэх ойлголтыг иргэдэд бий болгодог тийм ээ. Тэр энэ өөрөө эргээд улс орны хөгжилд тухайн хүний амьдралч гэсэн асар их тийм сөрөг урамсгал бий болгоод байгаа хөөхгүй. Тэгэхээр өнөөдөр тийм биш юм аа. Ямар ч улс төрчөөс үл хамааран тэр одоо шинэ одоо Баян-Онгор аймгийн ямар нэгэн сум байлаа тэ одоо Баян-Онгор аймгийн Баян-Онгор сумч гэдэг юм уу. Тэр суманд амьдарч байгаа 3000 хүний
За тэдэн одоо юу гэдэг нь 20% нь амжиргаач нөхөрийн баталгаач төвшнгөөс доор орлоготой одоо 60% нь дунджиж гэдэг юм уу одоо 20% нэг чинээлэг үлдсэн одоо тасархай баян ч гэдэг юм уу тийм ийм англиг боддоор нь л хийж байгаа. Ингэж чадах юм бол тэр одоо Баянгол суманд одоо Баянгарын Баянгол суманд нэг хүн одоо тэр сумын тасдраад нэр дэвшлээ гэхэд тэр хүн хин дуртай юм тарааж чадахгүй л байна. Хин дуртайгийн одоо амжиргааны баталгаажуулалт төвшнөөс доогуур орлоготой өрхийн тоонд оруулаад халамжийн мөнгөөр тэднийг тэжээгээд итгээд боломжгүй болох байхгүй. Өөрөөр хэлбэл зөвхөн одоо энэ амжиргааны төвшнөд тогтоосон судалгаанд үүссэн мэдээллийн санг бүхэл салбарт одоо ашиглах бүрэн боломжтой юм байна тийм ээ. Энэ одоо зорилго маань ерөөсөө салбар дундын мэдээллийн нэгдсэн юм том датасан бий болгох ёол гэдэг зорилго. Энэ нь өөрөө эдийн засгийн үр ашиг аваад харах юм бол асар их үр ашигтай юм л одоо ажиллалтаа. Жишээ нь энэ ажлыг бол шир одоо эргээ сайд бол маш их дэмжиж байгаа. Ягаад гэхээр ер нь дараа дараагийн жилүүдэд одоо энэ хүн артруул чиглэсэн бүтээн байгуулалт хийж штэ бид нар. Тийм ээ одоо ингээл ярахад л зам барилга гүр сургууль цэцэрлэг гэж ярьж байгаа боловч яаж дандаа хүнлүүл чиглэсэн өрөнгө оруулалт штэ тийм үст. Тэгэхээр энэ амжиргааны баталгааж төвшинг тодорхойлж чадна гэдэг маань өөрөө эргээд тэр одоо эргэд рүү яг юу эргэхтэй байгааг бас одоо тооцоолох баримжаалахад бол асар том одоо боломжийг нээж өгнө гэж харж байгаа. Хаягийн бүртгэлг өөрөөр хэлбэл шилжин цаашаад ирчихсэн тийм ээ одоо нөхдүүд байгаа шүү дээ. Энд тэнд очиад өөрсдөө сайн дураараа гэрээ хатгаад болчихсон тийм ээ. Ийм хүмүүсийн одоо судалгаа хамтдах уу? Яг нь 50,000 орчим өрх байна л да. Одоо яг тодорхой хаяггүй. Тэгэд энэ дээр яг улсын бүртгэлийн эрхийн газартай хамтраад эдгээр хэрэглийг хаягжуулах тийм ээ. Нэгвэл тодорхой хаягтай болгох аль нэг одоо хаягийн бүртгэлд оруулж одоо энэ судалгаанд хамруулах энэ ажлыг манай нийгмийн албан тушаалын эрхийн газрын бол бас хийж байгаа. За яла та түр ярианыхаа төсөлд басны зүйлийг мэдээлэх хэрэгтэй. Хөрөглөх юм бол ажилласан жил нийгмийн талхлын нөхөн тооцох үйл ажиллагаа 10 дугаар сарын 1-ээр тасалбарлаад дуусчихсан байгаа. Нийт хичнээн иргэдийг хамруулж чадв. Өөрөглөх бол нийт хичнээн иргэн тэтгэр нийгмийн татгалаа нөхөн авах боломжтой болов. Яг нь улсын хэмжээнд бол 500 мянга орчим хүн хамрагдлаа. Тэгээд яг баталгаажих хуудас маань одоо бичигдэж хараах нь дуусаагүй байна. Он дотроо багтааж энэ 500 мянга орчим хүний одоо баталгаажих хуудсыг бол бичиж нийгмийн татлын нэвтэр дээр нь болнаа. Тэгээд 2014 оны 1 сарын 1-ээс эхлээд эдгээр иргэдийн одоо тэр ажилласан жил эдгээр татлын шимтгэлийн нөхөн дооцсон тэр одоо жилүүд нэмэгдэж байгаа шүү дээ. Тэр одоо дүнгээр гарч байгаа одоо тэтгэврийн нэмэгдэлийн зөрүү өдрийг бол олгож эхлэх юм. Тэгэхээр яг зөвөр зарим одоо манай ажил хийж байгаа хүмүүс хүртэл бас ач холбогдлоос ойлгохгүй байж байгаад яг үр дүн гарах гараад ирэхээр тэрийг аюулсаа мэдрээд байгаа байхгүй. Шинэ ажил хийж байгаа хүмүүс хүртэл энэ нөлөөлнө шүү дээ. Шинэ одоо ажилласан жил нэмэгдээд ирэхэд тухайн одоо өнөөдөр ажил хэлж байгаа хүний ажилласан жилийн нэмэгдэл цалин дээр тооцож ордог шүү дээ. Энэ хүртэл тухайн иргэнд хэрэгтэй. Тэгэхээр зөвхөн тэтгэвэр авч байгаа юм уу? Тэтгэвэрт гарсан хүмүүст нөлөөлөх асуудал биш юм уу? Хоёрдугаар нь өнөөдөр үндсэндээ 11 жил хүртэл хугацаагаар сайн нэмэгдлээ шүү дээ. Энэ одоо тэгээд яг энэ ажилласан жилийн тэтгэврийн одоо датлыг нөхөн тооцсон энэ одоо хууль маань өөрөө маш эерэг үр дүнгээ өглөө л гэж харж байгаа. Маш олон иргэн одоо сайн дураараа мөн одоо уучин даатгалыг одоо ойлгодгоо ач холбогдлын мэдэрдгөө байсан хүмүүс бол энэ хуулийн одоо хэрэгжилтийн дараа бол маш ихээр хамарч байна. Даатгалын одоо хамрах хүрээ бол нэлээд нэмэгдлээ. Нөгөө талдаа ер нь нийгмийн даатгал ер нь ирээдүйд нийгмийн даатгал бол тухайн хүний одоо амьдралын ямар нэгэн эрсдлээс бол хамгаалах хамгийн гол одоо юу гэдгийг хууль одоо хэрэгцсэн одоо юм баримтч байдаг юм байна. Гол юм бол энэ даатгалгүйгээр цаашдаа бол амьдрахад бас хэцүү юм байна гэдэг бол хүн болгоно ойлгож байна тийм үү. Тэгэхээр энэ бол энэ хууль хэрэгжилт бол өөрөө бас үр дүн өгсөн юм хууль боллоо гэж. Олон түмэнд их таатай үйл явдал болсон л да. Анх төлөвлөж байхад 700 бас 800 мянга гаруй хүн хамрагд תח гэсэн төлөвлөгөө байсан тийм ээ. Өөрөөр хэлбэл бас олон гэрээ уртсан сулгаагаар хүмүүс үлдчихсэн байл л да. Юу ч юм. Хатаад байгаа гэдээ маш их үлдлээ. Харин тий яах вэ одоо? Тий одоо тий яах вэ? Одоо энэ дээр бол одоо бодчихлээ. Гэтэ маш их одоо өргөн хүрээнд бид нар сурчлах юм байна. Маш олон одоо 3500 гаруй
удаагийн мэдээ сурчлага мэдээлэл явсан ийм статистик дүн гарч ирж байгаа. Бүхий л одоо канал одоо юу гэдэг бүх юмар сонин хөвлөл одоо энэ олон удаагийн энэ мэдээ мэдээлэл одоо сурчлага энэ юмний сонсоогүй байх гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр л тухайн үний өөр хувь үний хариуцлага одоо л арга алга тийм одоохондоо. Тэгээ 8 сарын 1-ээр дуусах байс тийм 2 сараар сунгасан. 2 сараар сунгаад 10 сарын 1 болгосон. Тэгээд энэ бүгдийн одоо үр дүн бол сая сунгасан хугацаанд л хэлбэр 100 сая мөнгө нэмэгдлээ шүү дээ. Та тавч хариулахгүй юу? Ахмадууд цалин төрөлх шиг хоороо нэмүүлнэ гэдээ бас ахмад толбоны хэн мэддэгдэж байсан. Энд дээр ямар арга байна? Гэхдээ ер нь зүгээр би одоо тэр ахмадын холбооны мэдээллийг өгөөсгээл янз бүрийн юм яриад тах бол нэг тийм зүг зүйтэй зүйлч биш байх л гэж бодож зүгээр мэдээж ахмадууд маань хүссэн тэр хүсэлтээ тийм ээ шаардлага бол тавих нь тэдний эрх шүү дээ тийм а зүгээр бодит боломж байна уу гэдгийг л ярих хэрэгтэй тийм ээ тэгэхээр зүгээр сөрөг хүчин маань бол мэдээж улс төрөө сайн юм тэд ойлгомжтой тэгэхээр 30%-аар одоо инфляц үнийн өсөлт явсан байна энийг одоо дүүтсэн хэмжээний цалин тэтгэврийн нэмэгдэл нэмэх ёстой байна гэдэг ярьж байгаа. Яг бодит амьдрал дээр тэр энэ 2013 оны төсвийн хууль төсвийн жилдээ л үйлчилдэг. 2013 оны үед бол ойролцоогоор үнийн өсөлт инфляц нэг 10 орчим хувьтай л байх шүү дээ. Тэгэхээр бидний засгийн газрын мөрөөдөл төрдөө ч байгаа тийм ээ. Альва үнийн өсөлт инфляцтай уялдуулж цалин тэтгэврийн хэмжээ нэмнэ. Нэмэгдлийг одоо шийднэ гэж бид тэр мөрөөдөл төрдөө байгаа төвшүүлсэн зорилттой л хангана тийм ээ. А тэрнээс аль нэг сөрөг хүчний одоо шаардсаар ч юм уу тэр бол хөдлөөд байх. Магадгүй боломж байсан бол одоо нэмэл одоо ялангуй явмаар л. Гэтэл яг төсвийн маань хүчин чадал тийм ээ. Улс орны маань эдийн засгийн одоо бод боломж юу байгаа вэ гэдгийг айлал талдаас харж шаардлага тавьхтаа жоохон бодит шаардлага тавьж ямар байгаа. Хит өндөр нөгөө нэг нийгэм таалагдах гэдэг тийм ээ. Нөгөө тал таалагдах гэдэг өндөр шаардлага тавьдаг. Тэр нь бийлдгүү тэрнээсээ болоод аль аль тал нь эгүү байдалд ордог энэ байдлаа л одоо болимор байна. За сүүлийн асуулт нийгмийн дадхлын сан мөнгөчих хэвээр өөрөлд мөнгөтэй байх хэвээр одоохонд бол бид нар тоол тавиад байгаа болохоос мөнгөхгүй байгаа яаж мөнгөтэй болох танаа засгийн газар юу бодож байна? Би бол энэ талаар их өөдрөг бодтой явдаг юм шүү дээ. Ер нь анх 2004 онд нийгмийн дадал хэрэг газрын дараагаар ирээл тэр цагаас хойш л одоо нийгмийн дадхлын сан зөв нийгмийн дадхлын сан гэдэг утгаар биш а тэтгэврийн даатлын сангийн нэрийн насны мөнгө яриад байгаа шүү дээ. А тэгээд тэр нэрийн дасанд байрших хэвээр мөнгийг бодит мөнгө өрнөлт болох энэ асуудал бол шийдэгдэх гэдэг нь би бас эргэлздэг. А зөвхөн өнөөдөр яг хуу тогтолцоогоо ах одоо мөрдөгтөө тэ хэрэгжүүлэхдээ алдаатай исэн ажлууд зөндөө биш 2002 онд нийгмийн даатлын сангийн хөрөнгийг төрийн санд байршуулсан өөрөө л асар том алдаа болсон гэж яриад ивэл олон юм би. Хамгийн гол юм өнөөдөр нийгмийн дадлын сангийн одоо нэрийн дасыг мөнгөжүүлэх асуудал дээр олбогдхийн амтууд Монгол банкт хамтарсан ажлыг гараад ажиллаж байгаа. За ярилаа. Эрх мөцөж тий. Би Бадарчин Жаргалмаа. За өнөөдрийн миний зочин хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ байлаа. Тэгэхээр үзэгч та бүхэн бас энэ сарын 25-аас эхлэн өрх хямжгааны төвшин тохиол судалгаа улс орондоо эргэлж байгаа. 12 дугаар сарын 9-ийг хүртэл үргэлжлэх энэ судалгаа. 12 дугаар сарын 9-ийг хүртэл үргэлжлэх энэ судалгаа нь бас амжилттай оролцож өөрийнхөө амжилтгааны төвшин бас тодорхой одоо улс орны хамжааны хаахан явна вэ гэдгийг бас мэдэх хэрэгтэй. Ингэснээрээ одоо нийгэм солгож байгаа хатгаарсан хадамж байна. Зөвхөн зорилт бүлэгтээ хүрэх ийм боломж бүрдэж байгаа юм байна. Зөвхөн халамжаас гадна бүхэл одоо салбарт мэдээллийн сан үүснэ гэдэг бол та бидний одоо ажлын тийм ээ амжих цаг хугацаа гэсэн төдий хэмжээ урс төрөгснээ гэж эргээр ойлгох хэрэгтэй. Ингээд өсөлт суралцаж мэдээлэл өгсөн танд их баярлалаа амжилт хүсье. Баярлалаа өрчөн амжилт хүсье. За баярлалаа. Анхаарч үзэгч та бүхэндээ баярлалаа.